Сай бацхан аа ИК-ий бааш холон байна. Өнөөдөр сэтлээ та бүхэндээ Солонгос хэлний хичээл заахаар болсон доо маш их баяртай байна. Өнөөдөр бүгдээ 2-р хичээл хангалт Солонгосын цагаан толгойг сурах болно. Уг цорол хичээл маань нийт 20 хичээлтэй ба Солонгос хэлний дөрмий гол шин заах болно. А мөн Солонгосчууд бодит амьдрал дээр хэрэглэдэг үг хэллгүүд а түншлээ Солонгос хэлний дуудлагыг хэрхэн яаж зөв цэвэрхэн хэлэх талаар сурахлаа. За ингээд хичээлдээ орцгой. Хичээлийн агуулга маань эхлээд Ханглыг Солонгосын цагаан толгойг товч танилцуулаад, гийгүүлэгч, ихшиг аа мөн гийгүүлэгч, ихшиг хоёр маань хоорондоо хэрхэн яз зохицсыг талаар сурах болно. Хамгийн сүүлдээ дасгал ажил хийгээд хичээлэе тосгоцгаая. За эхлээд Ханглыг Солонгосын цагаан толгой бага. 1300-ад оны үед Чусон гэдэг бол сайсан. Чусон улсын хаан Сэджун хаан маань 1443 онд анх Ханглыг зохиож байжээ. Ханглыг зохиохдоо гүнмин цангын гидиг нэрте тайлбар бичгийг гаргаж ханглыг зөвөж ачаая. Хангла зөвөгөөс өмнө солонгосчууд маань хан зүсгийг хэрэглэдэг байсан бэ. А мөн хангал маань 1997 онд ЮНЕСКОд бүртгэгдэж ийжээ. За хангал маань гийгүүлэгч их шиг 14 гийгүүлэгч 10 ихшгт байгаа. Нийт 24 үсгт байгаа. За гийгүүлэгчээс гадна давхар гейгүүлэгч 11 аму хос гейгүүлэгч 11 ингээд нийтээ бүгдээрээ 40 үсгийг сурах нь. За түүнээс гадна дэвсгэр үсэг гэж байгаа. Батчим. Батчим. За өнөөдөр бүгдээрээ энд бүгдийг сурах болно. За эхлээд солонгосын цагаан толгой хангал 14 гейгүүлэгч 10 их шиг байгаа. Гейгүүлэгч маань г э н д гэсэн үсгнүүд байгаа болоч үсэг болгоом маань тусаа нэгтэй байгаа. Бүгдээрээ хамтдаа уншицгаая. киак 는, 뜨긋, 를, 밈, 비읍, 슛, 이옹, 쭈, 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 ᄀ, 뜨긋, 비읍, 휴. 자, 인기 좀 시도하네. 자, 익식만, 아롱 익식어가. 아, 야, 어, 여, 우, 유, 우, 유, 으, 이. 자, 이만 허위리 한 자가. хөвтэй босооийг гэж нэрлэж байгаа бүтээрэ хөвтэй маань 61-ийг гэж тэмдэглэсэн боловч заримдаа үүгээр сонсогд толхолдл байдаг аа. За дараа нь гүйгүүлэгч маань их шигтэй хэрхэн яж уншиждэг талаар харъцгаая. Канадара мапаса. За энэ өсөг маань хоёр янзаага. Задгаа энэ битүү энэ гэж бүгдээрээ нэрлэж гээд задгаа энэ маань үзүүрийн энэ байгаа. На гэж дуудах байгаа. За битүү энэ маань үгийн өн гэж тоо. Үгийн маань их шиг дангаараа орохто уртаа авч амилдаг байна. За тэгэхээр яаж унших вэ? А а гэж уншна. За ча ка та па ха. За ингэж уншна. За үүний дараа би г д ж п гэсэн дөрвөн гийвэлгчийг авчирсан байгаа. Энэ гийвэлгч маань үгийн эхэнд эхэнд орохто чангаар дууддаг байна. За жишээлбэл када када явах гэсэн үг байгаа дараа нь тамбэ тамбэ за тамих гэсүг байгаа чада чада за дээ үсэг болохч арай хүчтэй дуудах чинь тийм үү чада унтах гэсүг байгаа хамгийн зөв үг маань пада пада за дала гэсүг байгаа за үүний дараа гээгүүлэгч их шиг хоёрыг хооронд нь холбож уншицгаая гээдер нэмэх нь а ка кя кょ го кю ху кю кү ки 자 다른 니 무스과 한테 뭐 나냐 너냐 너뉴 누뉴 느니 자 다른 티그도 무스과 다댜 더뎌 더듀 두듀 드디 자 다른 리 무스 라랴 러 려, 러 류, 루 류, 르, 리. 자 다른 미 무스 무수. 이 무스과 한테 뭐 마먀 머먀 모묘 무묘 무미 자 다음 p 부수가 파뱌 퍼뱌 포뱌 포뱌 부뱌 부뱌 비 그죠? 자, 한글 소리 의 글자만 이스 글자가 사샤 서쇼 소슈 수슈 스시 자, 이스 글자만 버서 아르다 이 오르함발 이셔로 두닥뜨드다고가 시 ши гэж шанана. За дараа нь рил ир үсэг. За ир ил гэсэн хоёр янзар дууддаг байгаа. За ямар тохиолдолд яаж дууддаг тань одоо та бүхэндээ тайлбарлаж өгье. Ир үсгийн араас их шиг орох юм бол ирэр дууддаг хэн бай. За жишээлбэл ирм. За араас нь хөвтэй орсон байх тийм үү. Ирм. Ирм гэдгээр нэр үсэг ахна. За дараа нь араас нь а үсэг орсон байх. Хара божи Хара боочи. За энэ өвөө гэсэн үг байна. Хара боочи. Араас нь их шиг орсон тохиолдолд ирээр дууддаг хэн байна. За эсэргээр тэгвэл араас нь гээгүүлэгч орох юм бол илээр дууддаг хэн байна. За жишээлбэл Olma eyo. Olma eyo хит үг гэсэн үг тийм. Olma eyo илээр дууддаг जैन. За дараагийн үг маань Фажан шил. Фажан шил. За Иесусгийн араас и арах юм баа ишээр доодох гэж хэлсэн тийм үү ший болох нь байна за важанг ший за ил үсэг маар үгийн төсгөлд орсон байна тийм үү тэгэхээр илээр доо нь үгийн төсгөлд ортоо илээр доодох танаа байна важанг шил важанг шил за энэ нь жарлон 0 гэсэн үг ага за дараа нь гээгүүлэгч их шиг хоёрыг хоорондоо дахиад унших үзье за битүү эн 응글스가가 티무. 영음색만 익쉬기г амилуулдаг гэж хэлсэн байна. За тэгвэл бага төр зүгэрийн уушхан нь те. 아야어여오요우유우 이. За таран 째 үсэг байна. 차자저저조조주주즈 지. За таран 째 үсэг. 차차처처조초추추즈 치. За таран 카오식 카캬 커쿄 고큐 구큐 그키 기초네 자 다음 티계 뜻ึก 와가 티무 타챠 터쿄 도츄 두츄 푸치 자 다음 피 부석 파퍄 퍼펴 포퓨 부퓨 부피 자 함께 스위리 의식만 헤 의식 와가 티무 하햐 하효 호휴 후휴후히자 ингэж уншдаг байна нэ За үүний дараа дөрмийн бос дуудагддаг патчимуд байгаа. Патчим гэдэг нь дивсгэр үсгийг хэлж байгаа тийм үү? За т т гэдэг үсэг. Т гэдэг үсгийн араас босоо í орох юм бол чэгээр дуудагддаг бахан. ч За жишээлбэл ка치 кати гэж хэлэхгүй нэ тийм үү? ка치 ка치 за хамт та гэсүг. Хамт гэсүг байгаа. За үүний дараа Д үсгийн араас босоо ий орох юм бол Жгээр дуудахтгэнэ. За жишээлэл гүүжэ. Гүүжэ. Ж үсгээр дуудахтгэнэ. Гүүжэ. За түүний дараа Д үсгийн араас Х үсэг орох юм бол Чгээр дуудахтгэнэ. Чэ. Жишээлэл тачида. Тачида. Хоёулаа нийлээ Чгээр дуудахтсан тийм үү? Гачида. За тачида гэдэг нь хаагдах гэсүг байгаа. Ха тооны дараа давхар гүйвэлгч байгаа. Давхар гүйвэл чанга авьяа гаргадаг гүйвэлгчийг солонгосоор косенсури гэж хэлдэг байгаа. Энэ үсгнүүд маань К, Т, П, Ч үсгнүүд байгаа. За тэгвэл дуутаа авьяа гаргадаг гүйвэлгч хийж байна сага. За тэр маань пенсури, пенсури ахын тийм үү? Хос их шиг болх нь тий? Г, Т, П, С, Ж гэсэн утгатай. За жишээл чангавиа гаргадаг үг үлэгч орсөн үг авч ирсэн байна. К. К. За К гэдэг нь машин гэсэн үг ага. Дараа нь тент. Тент. За арай чангаар дуучин тийм үү? Тент. За энэ маан гэсэн үг ага. За дараа нь па. Па. За па гэдэг нь ман сонгоно гэсэн үг ага. Дараа нь ча. Ча. А ча гэдэг нь машин гэсэн үг ага. Дараа нь тотав я гаргадаг хос их гэсэн хос гүйгүүлэгч г дакта дакта за дакта гэдэг нь арчих гэсэн дараа нь дан дан за дан гэдэг нь мал газар гэсэн за дараа нь бан бан за бан гэдэг нь талах гэсэн бан даагийн дараа сан сан за сан гэдэг нь хос гэсэн хос та Жүг, жүг гэтэл маа зүг чигийг хилж байгаа. Зүг чиг. Жүг. За хилэгтэй ингэж дуудах нь байна. За хүний дараа өвсгэс гадна бид нар 11 хос ихшиг байдаг гэсэн. Хос ихшүүдэ харъцгаая. За э үсэг маань а дээр босоог нэмэхээр э болж байна. Хоёр янз байга. Э э. За энийг бүгд нэ хоош та бит үэ задга э гэж ярьцгаая. Э э. За дунетара е үсэг. Е маад бас хоёр байгаа. Я дээр босоо нэмэхээр е. Е. За ё дээр босоо нэмэхээр муу андлаар е. Е болж байгаа. За үүний дараа у а у а хоёр нэлэхээр ва. Ва. За үүний дараа ү э хоёр нэлэхээр ве. Ве. За ү и хоёр нэлэхээр ве. Ве. За их шиг маан дангаара бичигдэхтэй үн гэдэг үсгээр амилдаг гэж хэлсэн байгаа тийм үү дангаара ингэж бичигдэхгүй байна шүү дээ За үүний дараа ү о ва ва За ү э ве ве За ү и ви ви ү и За хоёр и маан хоёроо олсон байна ви үи Кэч дутхан юм За жишээ олгоод би Хаос үгсээс бүтсэн жишээ өгнүүдийг авчирсан маа бүгдээрээ хамтдаа уншицгаая. Кави. Кави. За, кави гэдэг маань хайч гэсэн үг аа. Ви, би маань орсон байх тийм үү? Хайч, кави. Садарan. Гани. Гани. За, хоёр ий маань хоёулаа орсон байна. За, энэ маань лектс гэсэн үг аа. Лектс хичээл гэсэн үг аа. Дараа нь үжа. Үжа. За, үжа гэдэг маань самдал За 2 ии мань 2-оор орсон байна тийм үү? Сандал гэсэн үг байгаа. Ой жа. За дараа. Саква. Саква. За гээ үсгэн дээр яасан байна? О а ква. Саква. Элм гэсэн үг байгаа. Дараа нь ыса. Ыса 2 ии мань 2-оор орсон байна тийм үү? Ыса гэхэр эмч гэсэн үг байгаа. А түний дараа жи. О. И 2-ыг нэлсэн байна тийм үү? Жи. За жи гэхэр хулг н гэсэн үг аа түүний дараа кюхэ кюхэ за хэгийн дараа о и орсон байна кюхэ кюхэ гэдэг нь сүм гэсэн үг байгаа сүм за түүний дараа твэжи твэжи за тэ тэгин дараа о э орсон байна тийм үү твэжи твэжи гэдэг нь гахаа гэсэн үг байгаа за түүний дараа 10세 10세. 자, u e 2 нийлээд 10세였습니다. 10세이기 때문에 늴хүүр гэсэн үг ạ. 자, түүний дараа we. we. 자, u e 2 нийлсэн мэн тийм үү? Дангаараа ахаар үн битүү инер амилдаг гэж хэлсэн байгаа тийм үү? we. we. 자, we гэдэг нь яагад гэсэн үг ạ. 자, түүний дараа she ge. she ge. 자, e үсэг мана орсон мэн. yo E2 маа нийлээд E үсэг болсон байх тийм үү. She гe үсгийн араас E орол ишээр дотогдөн тийм үү. She гe She гe за энэ маань цаг гэсэн үг ага. She гe за хамгийн сүүлийн үг маань ne ne за энэ үсгийн араас o E2 маань орсон байд. ne ne за ne гэдэг маань тариф гэсэн үг ага. За түүний дараа devsgər үсгэнүүд ага. За девсгэр үсэг манд бид н патчим гэж нэрлсэн. Патчим гэж нэрлдэг байгаа. Тэмээс солонсоор патчим. За г г г хсг. За энэ бүгд манд девсгэрт орвол бүгдээрээ г үсгэр дуудах нь байна. За жишээлбэл чек чек г-гэр дуудах нь тийм үү? За энэ манд ном гэсэн үг байгаа. чек. За дараа нь пуак пуак хаагаар дуудах уу г-гэр дуудах нь тийм үү? пуак За пуу гэдэг маань гал тагаа гэсэн үг байгаа. За үүний дараа нагши нагши за гээгэр доодаг чинь тийм үү? Нагши нагши гэдэг маань загас байрхахыг хэлж байгаа. За үүний дараа энэ үсэг бид нар задгаа эн гэж үзүүри эн. Эн. За энэ үсэг маань угийн төсөлт анхаараа энээр доодагдах нь вэ. Ан. Ан. За ан гэдэг маань дотор гэсэн үг байгаа. За сан. Сан сан гэж хэлгэв нэнтэй мөн сан за сан гэдэг маань уулийг хэлж байгаа хан хан за хан гэдэг маань нэг нэгийн тоог хэлж байгаа нэг нэгийн тоог хэлж байгаа за дараа нь d t s j ch үсэг маань бүгд үгийн төгс дэвсгэрт орохоороо d гэр дууддаг нэ за жишээлэл сукараг сукараг за сукара гэдэг маань хаалбагийг хэлж байгаа d гэр дуудах чинь тэм за таран мит мит за мит гэхээр доор юм он доор гэс үг байгаа чокарак за энд иесусын манд дэгэр дуудах чинь тийм үү чокарак чокарак за энэ манд хаал ихд савхийг хилж байгаа бит бит за бит гэдэг манд самыг хилж байгаа хамгийн сүүлийн үг манд гуд за ч үсэг боловч үгийн төсөл дараад дэгэр дуудагдсан байна гуд акод гэдэг мал цэцэг гэсэн үг байгаа ма. За үүний дараа бид н дасгал ажил болгоод солонгос үгийг хэрхэн яаж зөв бич талаар сурцгаая. За солонгос үг маал гийгүүлэгчийн дараа их шиг а мөн гийгүүлэгч ингэж девсгэрдэг байна. А мөн гийгүүлэгчийн дараа их шиг гийгүүлэгч. За ийм дараалаар бичдэг байна. Бичгтээ яаж өчхвэ гэхээр зүүнээс баруун дэрээс доош нь. За ийм зурлагтаар бичдэг юм. За жишээлбэл би Хануг за Солонгос гэсэн үг авчирсан байна. Хан за Хан гэдэг нь яаж бичсэн байна? Хе, Хе үсгэн ман кей хүлэгч тийм үү? Хегийн ард А их шиг ирсэн байна. За дэвсгэр үсэг. Задгаа энэ Хан. За таран ямар дараалтаар төвч нүлээ Г үүлэгч их шиг Г үүлэгч. За Г үсэг ирсэн байна тийм үү? Зүүнээс баруун дээрээс таашн үсэг. А зүүнээс баруун дээрээс таашн хангук хангук за солонгос гэсэн үг энэ тийм үү за тэгвэл жишээлэл монгол гэж ярьж өчхнө М О Н М О Н за зүүнээс баруун дээрээс доошо дээрээс доошо зүүнээс баруун зүүнээс баруун дээрээс доошо за монгол монгол за монгол гэхээр монголыг хэлж байгаамаа За ийм дарааллтаар бичдэгэн солонгос үсгийг маань. За түүний дараа би дасгал ажиллуулгаад шинэ үгнүүд ачирсан байгаа. Бүгдээрээ хамтдаа уншицгаая. Аи. Аи. За аи гэдэг нь хүүхтгийг хэлж байгаа. Мужа. Мужа. Можана. Можан малгайг хэлж байгаа. За дараа нь пиано. Пиано. За пиано гэдэг нь төгөлдөр хуурыг хэлж байгаа. Ууда. Ууда гэдэг нь ирэх гэс үг байна үйлэг байна тийм ү ирэх за када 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 гэдэн явх за хос их шиг маань орж ирсэн байна 네, 네. те е нэ е нэ за энэ хоёр маань хоёула тийм гэс үг байгаа 네. е нэ за эсрэг утгатай үг нь явах но анио анио уугүй за анио тарачих ани мал гоги 고기 자 고기 이득만 막 기스윽아가 막자 다음 우리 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 이득만 삐트 아무 마나이 기스윽 바설는 우리 우리 자 다음 도로 갔었는데 지시의 우근들 파다 파다 매겨 듣고 저한 창가르 긁히는데 파다 자 바다 이득만 달라 기스윽 와하네 파다 자 다음 어머니 어머니 За омани гэдэг нь эж гэсэг байгаа. Бас өөрөөр амма гэж хэлдэг байгаа. Амма эж. За дараа нь абожи. Абожи гэдэг нь маа а гэсэг байгаа. Өөрөөр аппа. За аппа а гэсэг байгаа. Наби. Наби. За наби гэдэг нь ирвэ хи гэсэг байгаа. Таши Таши. За д ус маа н үг ин их энд орол чангаардод гэдгийг хэлсэн те. Таши. За таши гэдэг нь дахиад гэсэн үг аа. Дахиад. Таши. За дараа нь нара. Нара гэдэг нь ус орон гэсэн утгатай үг. Дараа нь банана. Банана. За энэ нь болохоор банана. Пажи. Пажи өмдгийг хилж байгаа. Чима. Чима гэ дю п хилж байгаа за хада хада гэхэр хийх гэсэн үг ага за хамгийн сүүлийн үг маань п п за пигийн сүүг маань 3 утгатай байгаа гидс амон лир зайв гэсэн 3 утгатай п п за ингээ өнөөдөр ингээ шинэ өнөөдөд бүгд ээ унших тасгал хийлээ За өнөөдөр бүгдээрээ солонгосын хангэл цагаан толгойг бүгдээрээ сурцаалаа. Өнөөдрийн хичээлийг үгээр өндөрлөе. Дараагийн хичээлд тахин уулзъя. Баяртай.